Сайн уу? Ану байна. Арьсаар ажлын цувралын энэ удаагийн видеоор би та нартай нэгэн маш энгийн арьсаар ажлын вакцины тухай хуваалцах гэсэн юм. Та нар өмнө нь Veleda гэдэг энэ брендийг харж ирсэн үү? Миний мэдхийн яг жирэмсэн үед эмэгтэйчүүдийн биеийн арьсаар ажлаандаа бол нэлээд их ашигладаг брендүүдийн нэг юм байлээ л дээ. Ялангуяа тосноодыг нь язралтын эсрэг үйлчлэгээрээ ашигладаг юм байлээ. Би яг тэгж бодоод байж итэл яг Veleda дээр юм нүүрний арьсаар ажлаанд зориулсан вакцинууд хүртэл гарч эхэлснийг нь саяханас мэдээд яг энэ prickly pear буюу юм кактусны хандтай энэ вакциныг нь ашиглаж үзлээ. Ингээд энэ удаагийн видеогоор энэ дөрвөн бүтээгдэхүүнийг ашиглаж үзсэн анхны сэтгэлдүүдээсээ бол нэгтгэн хуваалцъя гэж бодлоо. Хэдийгээр энэ вакцид дөрвөн бүтээгдэхүүн ингээ багцсан байгаа ч гэсэндээ нэг хүнд бол магадгүй хоёр нь л бол хангалттай. Хоёроос илүү бол байгаадах шаардлагагүй юм шиг байна да гэж бодсон. Тэгэхээр хэдий ийм боловч өөр өөр төрлийн арьстай хүмүүс зориулсан маш энгийн дахин хэлгээг энгийн арьсаар ажлын бүтээгдэхүүнүүд ийм юм байлээ. Энэ вакцины бүтээгдэхүүнийг арьсаар ажлаандаа хэрэглэх дарааллаар наад үзэх юм бол мистиг нь хамгийн түрүүнд хэрэглэх болов уу гэж бодлоо. Мөн энэ кактусныхаа хандийг бол хэмжээгээр бол агуулсан арьсыг чиг нэг ялангуяа усан чигээр хангаж булцгар болох үйлчилгээтэй тийм мист гэж байгаа юм. Илүү энгийн арьсаар ажлынхаа үеэр тоунерний шатанд ашиглаа зогсохгүй бас өдрийн турш нүрээ бол сэргээх зорилгоор ашиглах боломжтой юм байлээ. Миний хамглаж байгаа яг хэрэглээд үзэж байх хугацаанд айгүй тийм чиглэг усан тийм сингэнсэн мэдрэмжийг бол түрхэж хэрглэж байх үед бол авч ирсэн. Байнгын мист хэрэглэдэг хүмүүс зүгээр нэг ээлжийн мист болгоод ашиглаад үзэхэд айгүй тохиромжтой байх болов уу гэж бодлоо. Мист байнга хэрэглэдэг бол нэг ээлжиндээ бол байж хахад үнэн ч гэсэндээ боломжийн учраас ашиглахад сонирхолтой байж болох юм. Энэ вакцинаас надад хамгийн их таалагдж байгаа нь энэ hydrating eye gel буюу нүд зовх орчмын арьсыг 12 цагийн турш чийгшүүлэх үйлчилгээтэй ийм одоо гэлэн бүтцтэй бүтээгдэхүүн. Тавлгаан дотор ийм мөнгөлөг бөмбөлөг төмөр агуулсан учраас өглөөнийхөө арьс ажиллагааныхоо үеэр зовх орчмынхоо арьсыг ингэж массажлан чийгшүүлж байхад яг баг зэргийн хаванг ус буулгах үйлчилгээг давхар үзүүлээд байна гэж бол бодсон. А нэмээд яг энэ нилээд их юм ус дутчдаг, нялангуй амархан хуурайшдаг. Нэмээд зөвхөний чинь нүдний чинь хажуугаар баг зэргийн cross fit буюу юм хэлгсэн үрчлээ бол гарч ирж байгаа үед тэр хэсгийг чийгшүүлэн баг зэрэг үрчлээг нь тэнийлгэх зорилтоор бол ашиглах бохоод илүү эвтэйхэн бас айгүй энгийн зөвхний гэл байна даа гэж бодлоо. Гэлэн бүтцтэй учраас заавал нөгөө хүнд зөвхний тос түрхэх дургүй хүмүүс бол хэрэглэхэд айгүй энгийн эвтэйхэн хөнгөн хялбархан юм бэлээ. Тэгэхээр анхудаа зөвхөндөө амьний бүтээгдэхүүн хэрэглэж үзэх гэж байгаа зөвхөндөө зориулсан тийм одоо анхныхаа бүтээгдэхүүнийг хайж байгаа бол чийгшүүлэх зорилгоор энэ гэлийг туршаад үзээрэй. За илүү том амлалттай хоёр бүтээгдэхүүн нь арьсыг 24 цагийн турш чийгшүүлэх үйлчилгээтэй чийгшүүлэх тос болон лосьон. Энийг бол нэг хүнд заавал аль аль нь байх шаардлагагүй гэж утсан. Тос буюу крем нь бол чиглэг одоо чиг дутдаг хуурай ингийн арьстай хүмүүс тохиромжтой бол лосьон нь илүү хөнгөн усрахад бүтцтэй учраас тослог батав гарамтгай арьстай хүмүүс илүү таалагдах болов. Тэгэхээр арьсныхаа төрлөөс хамаарат аль нэг нь л нэг хүнд байхад бол хангалттай гэж бодсон. Маш энгийн олон янзын орц агуулаагүй шууд утгаараа арьсыг усан чигээр хангах усан чигээ түгжих зориулалттай ийм бүтээгдэхүүн юм байлээ. Иймэрхүү жижигхэн савлгаатай учраас миний бодлоор ингээд одоо жим дээр хэрэглэх, йог дээр хэрэглэх юм уу, усан дурсны дараа ингээд ашиглах зорилттой гэрээсээ хол байгаа үед бол авч явах удаагүй эвтийхэн энгийн арьс арчилгааны бүтээгдэхүүн байна да гэж бол харагдаж байлаа. Өглөөдөө хэрэглэчээд араас нь мекап хэрэглэхэд айгүй тохиромжтой. Тим суур чийгшүүх тоснууд бол аль аль нь энэ бэлээ. Миний хувьд бол лосьон нь ч гэсэн хэрэглэхэд айгүй эвтийхэн санагдаад байсан. Нэг л араас нь бол нарны хэт яганд байнаас хамгаалах тос хэрвээ түрхэж хэрэглэх гэж байгаа бол илүү хөнгөн байлгая гэж бодвол юм лосьоныг нь бас хэрэглэхэд зүгээр юм бэлээ. Харьцуулаад ингээд түрхээд үүсгэхэр яалтчгүй лосьон нь илүү шингэн, крем нь илүү өтгөн бүтэцтэйгээр бол арьсан дээр л сууж өгч байсан. Veleda брэндийн бүтээгдэхүүнүүд бүгдээрээ Монсын салбаруудаар зарагдаж байгаа. Нэг ялангуяа Mons Beauty-гээс орж үзэх юм бол хангалттай мэдээллүүдийг авах боломжтой байдаг байгаа шүү. Би энэ дөрвөн бүтээгдэхүүний бүдэнгийн видеоны доор тайлбар хийх хэлбэрт өчгийг тийшээ оржиг бүтээгдэхүүн тус бүрийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл болоод үнийн мэдээллийг бол аваарай. Энэхүү видео таалагдсан бол лайк дараарай. Сайн танилцуулсан бүтээгдэхүүнүүдээс аль нь хамгийн сонирхолтой санагдав? Тэрийгээ видеоны доор коментэр үлдээхийг хүсье. Хэрвээ миний суваг subscribe хийгээгүй байгаа бол энэ доор байгаа subscribe гэсэн товчийг дараа тажиг нөхөхийг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгонд notification очих болно шүү. Хамтдаасан баярлалаа. Дараагийн видеоор тун утгагүй эргэж дуулцъя.